Сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэнтэйгээ шинэхэн дугаараар уулзч байгаадаа баяртай байна. За өнөөдрийн дугаараар миний та бүхэнд ярьж өгөх хэрэг болохоор одоо бас 13 жилийн өмнө буюу 2012 оны 11-р сарын 4-ний өдөр Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын 8 иргэн буюу 7 том хүн нэг нэраа хүүхэд Сэлэнг мөрнөөр гарч байгаад мөсөн цөмрөөд усан дунаж осолдсон хэргийн тухай байгаа. За хамгийн гол нь осол гарсны дараа 8 сартай хүүгээ твэрч явсан Саран Чимэг гэх эмэгтэйгээс бусад хүмүүс нь голоос гарч чадсан бол ээж хүү хоёрын сураг өнөөдрийн хүртэл тасарсан байдаг. Сэлэнг голыг гаталж байгаад мөсөн цөмөрч усан живсэн хүмүүс бүгдээрээ Сэлэнг аймгийн зүүн бүрэн суманд өвөлжөж байсан иргэд юм байна. За тэд өглөө эртлэн үнээгээ саагаад аймгийн төв оруулж сүүгээ борлуулж амьдралаа залгуулдаг байсан. За осол олдог өглөөч гисэн сүүгээ зархаар аймгийн төвд эрцгээсэн. Тэдний өвөлжөж байгаа газар нутгаас хэрвээ голыг гүүрээр давж аймгийн төв рүү очих юм бол 80 гаруй километр явж Сэлэнг аймгийн төв ордог. Харин Сэлэнг орхон голын бэлчрээр шууд гол гатлах юм бол 20 хүрэхгүй километр яваад аймгийн төвд очдог гэсэн байна. Өмнөх жилүүдийн мөн үе буюу 11-р сарын эхээр Сэлэнг гол тас хөлтчихсөн байдаг үе гэж нутгийн хүмүүс нь ярьж байсан. Харин осол болсон жил буюу 2012 онд цаг агаар хүүтрэхгүй байгаагаас болж 11 сар гарчгаад байхад Сэлэнг мөрөн огт хөлдөлгүй мэлтэлзэж байсан юм байна. Зөвхөн цармын 12 дугаар гэх голын болт хийсэн гарман дээр ус хөлдөөд тэгээ түүгээр нь хүмүүс гол гарч явдаг байсан юм байна. Осолцсон хүмүүсийг тухайн өглөө сүүгээ зархаар гол гатлах үед нь голын мөс хүн даахаар хөлтчихсөн байсан ч орой 18 цагийн орчимд эрэхт нь баг зэрэг уяраад гисэх маягтай болчихсон байсан. Эхлээд алга болсон Саран Чимэг гэх эмэгтэй нөхөр Ганбат түүний араас цаахалтай айлынхан залуу оюун болд тэгээд Саран Чимэг 3 дугаарт хүүгээ тврээд гол гарч эхэлсэн. За бүгд голын дунд хэсэгт яг явж исэн чинь 10 хүрэхгүй метрийн зайд байрлах төмөр замаар галт тэрэг явж өнгөрсөн байгаа. Галт тэрэгний дуу чимээ болон хүч инерц нь тэр хавийн газрыг нилээн доргиож хоромхон зуурт өдрийн наранд уярсан мөс цүн төрч бутарч эхэлсэн. 8 хүний хамгийн сүүлд явж исэн 63 настай Мегмар хамгийн түрүүнд усан дунсан. Тэгээ Мегмар гойгийн яг урд нь явж исэн Өсөхбаяр гэдэг хүн мөснөөс түүнийг татаж гаргах гэж нилээн оролдоод хагарсан мөсөн дээр арай хийж гартал бусд нь аль хэдийнэ урсгал даган урсчихсан байсан. Ингээд голын мөс цөмөрснөөр зарим нэг нь усан дунаж, зарим нь мөсөн дээр тогтож үлдсэн. За Ганбат Саран Чимэг 2 хүүгийнхаа хамт ширээний тавцангаас арай том гүүхэн мөснөөс зуурч гол уруутсан ч мөс нь болохоор тэр гурыг гуруулангийн даахгүй живж эхэлсэн байгаа. Тэгсэн чинь Ганбат өөрөө ус руу үсрээд эхнэр хүү хоёроо үлдээсэн гэдэг. Гэвч Ганбат сэлж чадалгүй живж эхэлсэн. Энэ үед мөсний хилтерхий дээр хүүгээ тврээд гол уруудаж явсан Саран Чимэг нөхөртөө Ганбатаа миний хан сэлээд агаарай. Чи заавал амьд үлдэх ёстой. Хүүхдүүддээ нэгэн ч гэсэн амьд үлдэх хэрэгтэй. Чи чаднаа зүтгээд бай гэж зоригжуулж орилож эхэлсэн. Эхнэр нь өөрөө унах гэж байж хүүхдээ твэрчихсэн урсаад явж иж нөхөртөө ингэж хэлсэн нь бол Ганбатад голын эрэг рүү хөдлөх дөхөж очих хүч өгсөн гэж ярилцлаган дээрээ дурдсан байдаг. Тэрээр сэлхийг оролдож эрэг рүү тэмүүлсэн ч гэсэн Монгол гутал дотор нь ус ороод доош нь татаад байсан гэсэн. Тэгээ түүнээс гадна дээлнийх нь ханцуун, гарных нь хөдөлгөөнийг хориод байсан байгаа. Тиймээс дээлээ тайлахын тулд бүсээ суллах гээд усан дотор ноцолдож байх зуурт нь Саран Чимэг орилсон. Том мөс иржийн доошоо ороорой гэд орилсон юм байна. Тэгээ Ганбат доошоогоо шумбаад эргээд гараад ирсэн чинь бараг суудлын автомашины дайны том мөс дээгүр нь өнгөрөөд явчихсан. Ингээд түүнийг хамаг чадлаараа ус самардаж байтал гинэтгэн гарнаас нь хүн татаад голын эрэг дээр гаргасан нь бас тэдний саахал дайлын Үлзий сайхан гэх хүн байсан. Үлзий сайхан яг Ганбат Саран Чимэг 2 шиг мөснөөс зуурч үлдээд тэгээд сэлээд голын эрэг дээр гарчгаад эргээд гол руу ороод Ганбатын амийг инхүү аварсан байна. Ингээд хамт явж исэн хүмүүсийн ихэнх нь голын эрэгт хурч амьд гарцгаасан бол Саран Чимэг хүүгээ тврээд мөн Цэрэн ям гих 57 настай эмэгтэй мөсөн дээр суугаад ингээ гуруула гол уруудаад урсаад явчихсан. Ганбатын хувьд эхнэр хүүхдээ аврах гэж гол руу орох гэсэн боловч хамт явж исэн хүмүүс нь түүнийг оруулаагүй хоригдсон. Гэхдээ тэрээр эхнэр хүүхдийнхээ араас гол даагаж хэсэг гүгээд ухаан нь балартаад унсан.
Харин мөсөн дээр суугаад урсаж явсан нөгөө эмэгтэй буюу 57 настай Цэрэн Ямын хүүн ээжигээ мөсөн дээр суугаад голоор уруудаж байгааг цаад эргээс хараад морьтойгоо дагаж давхиад ээжигээ гүйцэж чадалгүй алдсан байдгаа. За Цэрэн Ямын хувьд болохоор саран чимгээс холгүйхэн мөсөн дээр суугаад гол уруудаад баруун гараараа ус самардаад яваад байсан. Түүний хувьд голоо захлах арга ботх нь битгий хэл хүчтэйхэн орилчхал юм бол мөс нь холборчих гээд хэцүү байсан тухайгаа ярьж байсан. Тэгээ ингэж урсаж явах зуурт нь саран чимэг одоо энэ Цэрэн Ям гэдэг эмэгтэйд хандаад Цэрэн Ям ихчээ битгий зандраарай. Одоо хүмүүс ирээд голоос татаад авчнаа. Гуруула ямар голд живчихсэн биштэй мөсөн дээр хөвж аваа болохоор амьд гарна өгшүү гэж хэлсэн. Тэгээд дүүн хамаагүй хашгирч болохгүй байна. Одоо намайг орлохоор хүү айгаад уйлаад ээрчгээд байна. Та нөгөөдүүлдээ чимээ өгөөд агаарай. Би хүүгээ хөхүүлч эхлэе. Хүүгээ л усанд норчихгүй юмсан гэж саран чимэг хамт урсаж явсан Цэрэн Ям ихчтэй хэлсэн байдаг. Тэгээд хэсэг хугацааны дараа нэг тохоо уруудаад Цэрэн Ямын мөс нь голын ирэг рүү дөхөж эхэлсэн. Харанхуй болчихсон болохоор юу ч харагдахгүй. Тэгээ голын ширүүн урсгалаас өөр сонсогдох юмгүй. Дээрээс нь олон цаг мөс жавар тачгинсан хүүтэнд усанд нороод явчихсан болохоор хоолоо сөөж эхэлсэн гэсэн. Тэгээд Цэрэн Ям саран чимэгт хандаад миний дүү хүүгээ голын ирэг рүү шидээд амьд гарахыг бодоо. Аргалж байгаад голын ирэг бараадах хэрэгтэй шүү. Тэхгүй бол болохоо байлаа гэд яг хэлж байх зуурт нь модны нарийнхан мөчөр тааралдаад тэгээд Цэрэн Ям модны мөчрөөс хоёр гараараа зуураад зүтгэж эхэлсэн гэсэн. Тэгээ хоёр хөлөөс авчаад бургасны мөчрийг баг багаар ахиулж бариад гардгал юм бол учиртай гэж одоо зүтгэсээр агаад голын ирэг дээр гарч чадсан байна. Тэр ирэг дээр гармагцаа сараа их чинь голын ирэг дээр гарчихлаа гэж хэлсэн чинь саран чимэг би хүүгээ хайж чадахгүй усан дунгаагаад алтчгүй яах юм бэ? Би одоо яах юм бэ? Тэд нар ямар удаж ирдэг юм бэ? Хүний бараа байна уу? Намайг авраач гэж уйлж ойролцоор голын ширүүн урсгалд туугдан алга болсон. Энэ бол саран чимэг бүсгүйн 8 сартай хүүгээ норгохгүй тулд гар дээрээ өргөж голын мөсөн дээр аврал ирж явахдаа Цэрэн Ямтай ярьсан хамгийн сүүлчийн яриа бөгөөд Цэрэн Ям бас нэг ярилцлаган дээр дурдахдаа би саран чимгийн ир зоргийг гайхаж байна. Тэр жаахан охиноос үрээ гэсэн сэтгэл нэвт харагдаж байсан. Хүүхдээ тэрвэрч явсан болохоор л яаж ч чадсангүй. Мөсөн дээр тэгнэж явах үнэхээр хэцүү юм байлээ. Эргэж харч ч болохгүй унах гээд байсан. Ээж хүний үрээ гэсэн сэтгэл хүүгээ айлгахгүй юмсан гэсэн бодол нь тэр хүүтэнд ингэрээ задгаалж хүүгээ хөхүүлэх дэвчээрийг гаргаж дээ гэж бодогдоод сэтгэл уймарч сундаа. Тим сайхан сэтгэлтэй хүнийг хүүхдүүдийнх нь хувь заяа тэтгээсэ гэж ярилцлага өгсөн байдаг. Өдрийн сонинд мэдээлэлснээр саран чимэг бол хүүгээ тэрвэрч 6 цаг гаруй мөсөн дээр тэгнэж гол уруудаж явсаар одоо хин нэгнийг ирж өөрийнх нь амийг аврах болов гэж итгэж найдаж хүлээсээр Оросын холбооны улс руу цутгаж байгаа сэлэнг мөрнөөр урсаж хилээр гарч оцсон байна. Хойд хөршийн хил рүү гарсан гэдгийг нь яаж мэдэж байгаа вэ гэж та бүхэн гайхаж байгаа байх. Тэгвэл хамгийн сүүлд саран чимэг бүсгүйн ядахтаа хүүг минь амьд дээр нь авчхал да би та нараас гуйж байна авраарай гэж одоо чангаар орилж байгаа дуу гарсан гэдгийг сэлэнг мөрний дагуух хилийн заставт манаанд гарч байсан хилийн цэргийн 0243 дугаар ангийн манааны ахлагч сонссон байгаа. Тэгээ түүнийг энэ тухайга дарга нартаа хэлээд ерөөсө 10 минут ч болоогүй байхад тавтын заставын харуул мөн л голын ойролцоох газраас авраарай хүү бит хоёр энд байна авраачтай гих эмэгтэй хүний цөхрөнгөө барсан сөөсөн уйлах дууг сонссон байна. Саран чимэг болохоор 1985 онд Сэлэнг аймгийн Мандал суманд төрсөн Нэргүнх гэдэг одоо 5 хүүхэдтэй айлын 4 дахь охин болж төрсөн юм байлээ. Түүнийг болохоор ар гэрийнхэн нь тэгээд айл хөршүүд нийх сэргэлэн цаваа ажилд сайн гэрээ авч явдаг байсан гэж дурсаж ярьсан байдаг. Ганбат саран чимэг одоо хоёр болохоор дундаасаа 3 хүүтэй тухайн үед болохоор том хүүн 6 настай дунд хүүн 3 настай байсан. Харин хамгийн бага хүүн 2012 оны хавар төрсөн буюу ээжтэйгээ хамт алга болохдоо ердөө 8 сартай хүү байсан. За тэгээ саран чимгийн ар гэрийнхэнд бол ямар хүнд байдгийг үгээр илэрхийлэхэд бэрх бөгөөд түүний нөхөр Ганбат бол нэгэн ярилцлаган дээр дурдахдаа яах гэж захаас би гурил авч явав да. Хэрвээ би 25 кг-ийн гурил үрч яваагүй байсан бол хүүгээ тэврээд явах байсан. Эхнэр маань хүүгээ тэвэрч явснаас болоод голын ирэг дээр гарч чадсангүй. Бүх юм надаас болсон. Хэрвээ сараа маань ганцаараа байсан бол надаас төрүүлээд ирэг дээр гарах учиртай их хөдөлгөөнтэй хүн байгаа юм а гэж уйлж ярьсан
ирсэн байдаг. Харин Сэлэнг аймгийн Онцгой байдлын газарт голын мэс цөмөрч хүмүүс живж байгаа талаарх дуудлага 18 цаг 12 минутанд ирсэн. За дуудлага ирсэн даруйд Онцгой байдлын алба хаагчид хөдлөж 10 хүрэхгүй минутанд осол олсон газарт 20 гаруй аврах ангийн алба хаагчид ирсэн байгаа. Гэхдээ тэдэнд хийлдэг завнаас өөр ямар ч багаж хэрэгсэл байгаагүй. Хүний урманд ядаж гар чийдэн, холбоо барих станц, гар утас, бэли, за усны хувцс гээд наад захын хэрэглэгдэх зүйлс юу ч байгаагүй байсан гэдгийг ослын газарт байсан иргэд бол нотолдог. За ингээд одоо би та бүхэндээ Саран чимгийн хадам игч Гэрэл Дод гэж хүний онцгой байдлын алба хаагчдын тухай өгсөн ярилцлагаас нь хүргэе. Сүүлийн үед хэвлэл мэдээллийн хэрэгслээр онцгой байдлын аврагч нар 8 хүн усанд осолцсноос 6-гийн арай гэж аварлаа. Бид чадах чинээгээрээ зүтгэж 6 хүний Эрдэнэт амийг аварч чадлаа. 6 хүний амийг аврах гэж байгаад хүүхэдтэй эмэгтэйг яаж ч чадахгүй урсгачлаа гэх мэт зүйлс их яриад байна. Манай Саран чимээ хүүхэдтэйгээ нэг мөсөн дээр Цэрэн ямгаа ганцаараа нэг мөсөн дээр суугаад 20 гаруй километр явсан. 18 цаг 10 минутанд мөсний хилтерхий олж аваад 23 цаг хүртэл явсан. Энэ үед нэг ч аврах ажиллагаа хийлгүй, гол дагаад л яваад байсан. Би мэрэгжлийн хүмүүсээс сонсоод байхны тактикийн ямар ч ажил хийгээгүй юм байна лээ. Уг нь бол голын нарийн хэсгээр боолт хийж цаад талд нь дахиж боолт хийгээд урсаж байгаа хүнийг авардаг гэсэн. Мөн голыг хөндлөн уяагаар бүхэлж уяад заваар тосоод зогсож байгаад аврах гээд их олон боломж байсан. Гэвч ийм ажил хийх нь битгий хэл өөрсдөө голын эргийн бургасанд төөрөөд байсан. Хүн нь доошоо урсаад байхад чинь голоо өгсөөд самналт хийгээд байсныг би ердөөсөө ойлгоогүй. Доошоо дуун гараад яваад өглөө. Тийшээ явахгүй мүү гэхээр даргаас өөрийг ирэхгүй бол явахгүй гэд хөдөлж өгөхгүй байсан. Тэр үед үнэхээр гайхсан. Та нар ядаж хийлдэг заваа голд тавиад араас нь явахгүй мүү гэхээр бид нар ганцхан хийлдэг завтай мүс ирээд цохвол хагараад өөрсдөө өөхөх юм болно. Гол руу орж болохгүй гэдээсэн. Бүр сүултээ тэд нар аргаа бараад гарч идэн станц байхгүй байх. Бусадтайгаа холбогдох гэсэн утсаа өгөөч гэд бидний утсыг гуйж аваад ярьсан да. Хүмүүсийн хэлж байгаагаар онцгой байдлын албанд хүн уснаас аврах багаж хэрэгсэл тунчиг дутмаг юм байна лээ. Үүнээс болоод алба хаагчид сэтгэл байвч хүний амь аварч чадахгүй байна. Гар хоосон өмссөн хувцастайгаа зогсож байгаа хүмүүс яаж хүн аврах юм бэ? Үүнийг дээд албан тушаалтнууд нь огт мэдэхгүй байх. Цэрэн ям ихчийн охин бит хоёр голын эрэг даагаад гүүгээд л байсан. Тэндээс хашгирах дуу гараад л 20 гаруй километр яваад онцгойгийн аврагч нараас төрүүлж хилийн багнан дээр ирэхэд хилийн цэргүүд голын тэр хавьяас хүний дуу гарсан гэдгийг надад хэлсэн. Гэтэл онцгой байдлынхаа одоо өнгөрсөн хил рүү нэвтэрч болохгүй гээд шөнийн 1 цаг 50 минутын үед дээрээс буу гэсэн даалгавар ирлээ гээд буугаад явчихсан. Дарагдаа энэ талаар хилэлтэй гээд гуйхаар дарга одоо унтаж байгаа сэрэж болохгүй гээд залгахгүй байсан. Тэд хилийн цэргийн байлдагч нараас гарч идэнгийн гуйж байсан. Сэлэнг аймгийн онцгой байдлын газарт харанхуй шүн гэрэлтүүлээд явах гарч идэн ч байхгүй байна шүү дээ. Улс маань ядахтаа онцгой байдлын ажилчдаа моторт зав гэрэлтүүлэхээр хангаад өгчхөөсэй. Цаашид ийм байдлаар хүн эндэхгүй гэсэн баталгаа байхгүй шүү дээ гэж Саран чимгийн хадам игч ярилцлага өгсөн байна. За одоо бүгдээрээ эрлийн ажиллагааны тухай ярилцъя. Монголын талаас бол Оросын холбооны улс руу одоо хил нэвтэрч Саран чимэг болон түүний хүү Шинбаяр нарыг хайх хилэлцээр амжилттай болсон. Оросын холбооны улсаас 20 хүний бүрэлдэхүүнтэй эрлийн баг гаргаж наав шиг тосгоноос болон Монголын талаас сайхны хөтлийн заставаас ингээд хоёр талаас нь зэрэг самналт хийсэн байдаг. Монголоос Саран чимгийн ар гэрийнхэн болон онцгой байдлын алба хаагчид хил хамгаалах ерөнхий газар Сэлэнг аймгийн цагдаагийн хилцээний ажилтнуудын хамтарсан 26 хүнтэй эрлийн баг бол ажилласан юм байлээ. За тухайн үед бол онцгой байдлын алба хаагчид өвлийн нормын хувцастайгаа эрлийн ажилд ирсэн бөгөөд тэднээс ямар багаж хэрэгсэлтэй ирсэн талаар нь сэтгүүлчэд асуухад нөгөө муу хийлдэг заваа машин дээр ачаад ирлээ. Бидэнд өөр багаж хэрэгсэл гээд байх юм биш дээ. Ингээд л хайж гарандаа өдөржин явах юм гисэн хоол унд гэрээсээ аваад гараад ирлээ хэмээн хариулж байсан. Онцгой байдлын алба хаагчдад өвлийн зузаан гуталж байхгүй. За худалч хүнд сайхны хөтлийн заставч гарч амжаагүй байхад хөлн даарч байгаа бололтой хөлөө газар товшиж харагцсан гэж өдрийн сонин дээр бичсэн байсан. Эрлийн баг 4-4-өөр хуваагдаж Сэлэнг мөрнийг уруудаж 10 гаруй километр алхсан. Тухайн үед бол голын ус огт хөлдөөгүй мэлтэлзэж байсан. Тэд голын эрэг дагсан бургасаар голцоо хайсан. Учир нь гол зарим хэсгээрээ 10 орчим метрийн өргөнтэй болж нарийссан боловч
ихэнх газраараа орхон сэлэнг голын бэлчээр нийлчихсэн болохоор багаар бодож 20 гаруй километрийн өргөнтэй байсан. Ингэж явсаар Тавтын застав ороод түүнээсээ цаашаа хөдлөөд Оросын холбооны улсын хилийг давсан байдаг. За тэгээд сэлэнг голын гүнд хил заагалсан тор байдгийн байна. Гэхдээ тэр тор нь болохоор нилээн доошоогоо гүнд байрладаг учраас хөвж явж байгаа хүн бол одоо тэр торонд торж үлдэх боломж байхгүй. Харин ээжхүү хоёр живэд доошоогоо орчихсон бол хил заагалсан тор нь болохоор гадны ямар нэгэн биед хүрэхэд тохиолдол нь ажилдаг гэсэн. Өмнө нь болохоор сэлэнг мөрөнд одоо живэд амиа алдсан хид хідэн хүний цогцос энэ торонд хашигдаж аврагчид цогцыг нь гаргаж авч байсан удаатай гэсэн. Тэгэхээр саран чимэг болохоор хүүтэйгээ мөсөн дээр буюу одоо усны мандал дээгүүр явсаар агаад тэгэхээр саран чимэг хүүтэйгээ одоо мөсөн дээр суусан чихтэй буюу одоо усны мандал дээр явсаар агаад хил давсан гэдг нь ойлгомжтой болж ирж байгаа. Тэгээд эрлийн үед болохоор Ганбаатын утсан дуурайд Сэлэнг аймгийн төвөөс хамаатан нь ярьсан гэсэн. Тэгээд Сэлэнгэд хүмүүс Оросын албаны улсаас ээж хүү хоёрыг олсон гэж яриад байна үнэн үү гэж асуусан. Гэхдээ тухайн үед бол яагаад ч юм ээж хүү хоёрыг Оросын холбооны улсаас олсон гэсэн цуу яриа гинт гарчихсан байдаг. Бас тэгжээтэл голын бургасан дундаас хар хүрэн үгийн эмэгтэй хүнийг хүртэг олоод үтсэн. Гэхдээ саран чимгийнх биш байсан гэх мэтчлэн ер нь бол Сэлэнг аймгийн онцгой байдлынхан ингээд 14 хоногийн турш эрен хайх ажиллагааг явуулсан боловч ирэл ямар ч амжилтгүй үргэлжилсээр голын ус хүлцсэн. Тэгээд эрлийн ажиллагааг бүрэн зогсоосон байгаа. За ингээд 2013 он гараад хавар болоод цас ханзарч эхэлснээс хойшоогоо эрен хайх ажиллагааг бүх төрлөөр дахин хийж эхэлсэн. Тодруулах юм бол голын эргээр хайх, ойг дахин самнах, мэс хайлж цүн төрөх үед голын эрэг рүү түлхэгдсэн байж болзошгүй гэж одоо үзээд хайгаад байсан. Гэхдээ тэднийг алга болсноос хойшоогоо 6 сарын дараа буюу 2013 оны 5 дугаар сарын 13-ны өдөр эрлийн ажиллагааг аль бие ёсоор хаасан байна. За ингээд ийхүү 27 настай саран чимэг бүсгүй 8 сартай шинэ хоёр хүүгээ твэрсээр 6 цаг мөсөн дээр тэгнэж гол уруудаж явсаар хин нэгнийг ирж амийг нь аврах болов гэж итгэж найдаж хүлээсээр Оросын холбооны улс руу цутгаж буй Сэлэнг мөрнөөр урсаж хилээр гарч ор сураггүй алга болсон. Тэдний ар гэрийнхэн ээж хүү хоёрыг амьд байгаасай хин нэгэн аварчихсан байгаасай химэн өнөөдрийг хүртэл итгэж найдаж хүлээж суудаг нэг юм харамсалтай түүхийг би та бүхэндээ хүргэлээ. Манай улсад болохоор гол мөрөн ус ихтэй цөөхөн аймаг байдаг. За эднэрийн хамгийн том нь болохоор Сэлэнг гэсэн. Гэтэл Тус аймгийн онцгой байдлын газарт хүн уснаас аврах нь бүхэл уулнаас буулгагч техник хэрэгсэл хангамж бол энэ хэрэг болох үед буюу 2012 онд байгаагүй. Одоо 2025 онд бол ямар болсныг сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ тэр үед бол одоо ганцхан ширхэг моторт завь байсан бол ээж хүү хоёрыг богино хугацаанд аварч чадах байсан гэж хүмүүс ярьдгийн байлээ. Тухайн үед бол онцгой байдлын алба хаагчид ядахта том гэрэлтүүлэг байсан бол ээж хүү хоёрыг бид аварчих байсан. Бид нар бол тангараг өргөсөн алба хаагчид ч гэсэн төмөр биетэй өгдөггүй хүн биш. Бид чинь ар гэртэй хүн. Шаардлагатай үед амиа золиод ч хамаагүй хүний амнаас аврах ёстой. Гэвч багаж хэрэгсэл байхгүй юм чинь хүнээ ч аварч чадахгүй өөрсдөө үхэл рүүгээ орж байна гэсэн үг гэж ярьсан байдаг. Моторт завь битгий хэл одоо гарч идэн ч үгүй аврагчид улаан гараараа нүцгэн биеэрээ хичнээн хүний амнаас аврах вэ. Тэд өөрсдөө одоо ямар хүнд эрсдэлд орж байгаа вэ гэх мэтчлэн хөндөгдөх маш том асуудлын дугаарын цаана байлаа. Та бүхний мэдж байгаачлан хамгийн саяхны жишээ юм бол яг жилийн өмнө нөгөө нэг Дүнжин гарвын хосол дээр одоо аврах хэрэгсэлгүй 3 гас өнөөгч амиа алдсан байдаг. Нийслэл хотод аврах хэрэгсэл дутмаг байхад Сэлэнгэд чанар нь дээшилсэн гэж яг үндэ би бодохгүй байна. За тийм энэ хүртэл надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дуустал нь сонссон хүмүүс маань сэтгэлдээ бичиж үлдээхээ битгий мартаарай. Хэрвээ манай сувгийн бэлтгэж оруулдаг контентууд танд таалагддаг, ямар нэгэн зүйл ухаж ойлгох, эсвэл сэрэмжлүүлэг одоо сонсох юмтай хантай байдаг бол лайк болон subscribe товчоо дарахаа битгий мартаарай. Таны дарсан ганц лайк, subscribe надад цаашдаа үргэлжлүүлэх томоохон түлхэц болдог юм шүү. За тэгээд дараагийн дугаараар бүгдээрээ эргээд уулзъя. Түр баяртай.